За, намайг BMW Отгонхүү гэдэг, боловсролын байгууллагад 35 жил ажилласан. А энэ жил манай Цаархан сумын цэцэрлэгийн түүх тусламж 60 жилийн ой болж байна. За, энэ ой өгтөж манай цэцэрлэгийн хамт олон цэцэрлэгийнхаа сайхан таатай орчин бүрдүүлэх маш олон ажлыг зохион байгуулж байна. Энд ард иргэд, эцэг эхчүүд, манай нийт төгсөлт хамт олон олон сайхан бүтээн босголттой ажлуудыг хийлээ. За, мөн 60 жилийн ойг өгтөж цэцэрлэгийн хамт олон цэцэрлэгт ажиллаж исэн үе үеийн ахмад багш ажилчид болон нийт цэцэрлэгийн багчууд, нийт сумын ард иргэд, баг хамт олон бүхэндээ баярын мэндчилгээ дэвшүүлж, эрүүл энх, аз жаргал, сайн сайхан бүхнийг хүсэн ёроолыг, хүүхдийн гэгээн сайхан ертөнц, инээд баясгал хөөрөө дүүрэн байх болтугай. Энэ цэцэрлэгийн эрхлэгч Наран гэрлийн аав нь Нанжид гэдэг компани Улаангон Увсан аймаг Улаангон сумд амьдардаг. Энтэйгээд 60 жилийн ойг тэмдэглэж байгаа цэцэрлэгийн нийт ажилчин ажилчид энэ хүмүүст баярын мэнд хүргээд, одоо энэ сумын ард түмэн хандив өргөж, энэ цэцэрлэгийн 60 жилийн ой арга хэмжээнд тусал дэмжиж байгаа сумын нийт сумын ард иргэдэд баяр талархсан илэрхийлье. Тэгээд бүгд, бүх хүмүүс, бүх ажилчид, хүүхдүүд бүгд баярын 60 жилийн баярын мэнд хүргье. За, манай сумын цэцэрлэгийн хүүхдүүдийн 60 жилийн он баярт хүрэлцэн ирсэн хол ойрын ах дүү, төрөл төрөсөг иргэд хөдөлмөрчтэй чин сэтгэлийн халуун баяр хүргье. За, тэгээд хандив тусламж өгч ивээн тэтгэж байгаа нийт одоо хүмүүстээ баяр хүргье. За, баярлалаа та бүгдтэй.